Эрхэм хүндэт үзэгчид ээ. Монголын төлөв төр байгууллагын 779 ардын тэмцээний 84 жилийн зориулсан үндэсний бүхэн барилдааны 8 даваа эхэллээ. Зүүн талын тэрэг намрыг Архангай аймгийн Багасан сумын Харьяа Монгол улсын аварга Сквир, баруун талын тэрэг магнаад Өвөр аймгийн Хожир сумын Харьяа Эрэлхэн таны эрэлхэн жимэг Монгол улсын гарцны магнаад хүчит бүхэн барилдааны 8 даваа эхэллээ. Наймын даваанд Монгол улсын аварга Сквир Хөвсгөл аймгийн Шинэ сумын харьяа Чинээр зааны ганц хамгаалгаа Хагас гэрээ ухааны Өлсөн хаггаатын Өвөр аймгийн Хожир сумын харьяа Эрэлхэн таны эрэлхэн жимэг Монгол улсын гарцны озер Ховд аймгийн Бүс сумын харьяа Пума Констракшн компани хөө Монгол улсын зам салбарын ажил хангасан Монгол улсын харьцаа мягмар нар хүчит бүхэн барилдааны 8 даваанд хоёулаа Тэр бүлэн явах шиг байна. За, улсын замын улсын улсын зам ган нутгийг шууд ясан дээр сахар түрээсээ дагасан. За, хоёр гүнж хэлээ. За, энэ замын зам тун дайчны барилга руу явж байна. За, давуу төлөвлөх мараас баруун сэжлээ. Сонгон сэжээ гэдэг Нөгөө займаа бүхэн барилдаанд боллоо. Нөгөө бүхэн зурагтай дагуулсан. Давуулсан сонгон сэжсэн хүний озон. Энэхүү үзэгчид ээ Өвөр аймгийн хожир зүүн компани Монгол улсын гарцны озер улсын хацар мягмар дүнгээр 8 давж тэрийн хоёр наадамдаа дөрөв байгаа дөрвөн моргоо шалгарч үлдлээ. За, үнэхээр өнгөтэй төрийн засгийн газар давуулсан давуултын сонгон сэжсэн. За, бүхэн зүйлийг өрөөд хичээлд бас үр дүн харагдсан болоос нумраа одоо сэжиж байна. Тэгээ харгуу энэ доор болж байна. За, аварга улсын улсын хүчин Мөнхбаатар нар зүүн талаараа дөрвөн хэдэн цолгоо даншин түүний урьдтай боллоо. За, аварга улсын цагаан татан дан гэж Давуулаа. За, давуулаа. Арван сахар зүгээр ясаа хөлбөт. За, одоо энэ баруун талаараа дөрвөн хэдэн цолгоо За, зүүн талд За, энэс Мөнхбаатар начин өөр хэдэн зураг хэрэгтэй дээ. Энэ хэмжээнд цолгох юм бол сахар татаа үрж хасалт орлоо. За, энэ арга цац дээр за зүүн талаас Эрхэм хүндэт үзэгчид ээ, эрхэм хүндэт наадамчин болон түмэн Ардын хүчний 84 жилийн зориулсан үндэсний бүхэн барилдаанд 8 даваанд Архангай аймгийн Батсангэл сумын харьяат алдар спортын хорооны Монгол улсын аварга Өсвөр улсын элчин Мөнхбаатараар 8 давж өнөөдрийн барилдааны тэргүүн барилдаа цутгаар шалгарч үлдлээ. За, ингээд үнэхээр хаш өргөлт мордсон. За, мордоод бол хөлийн гიშгэтэл алдаад өөрөө тэнцвэр алдчихж байгаа юм. Тэгэхээр одоо шууд өнөөс тэр зүгээр нь шахаад түрээ давлаа. За, энэхүү Монгол улсын аварга Өсвөр Монгол улсын гар цөмийн аварга нар ардын төвийн хоёр наадам тэргүүн барийн төлөө дөрөв дахь удаагаа шалгарч үлдэж байна.